За юу яцхан миний царайлахын цуглуулгад амьдрал хэрэгэн татврын төлөөд нийгмийн төлөөд амьдрах байгаа болгоо бүтээгээл явж байна. За тэгэхээр хэдүүлээ energy check-ийг хийн. Тэрний өмнө хэд хэдэн зүйлийг хэлээ. Юм аргаш ихэд веб амар гоё болгочихно. Саа заавал миний вебсайт бүр үнэхээр муу болон заа. Тэгээд миний ингээд сургалт болон видео хичээл дээр бүгд угаасаа бүр official байдлаар угаасаа веб дээр бүр амар гоё зэгцтэй хурд мурдан дээр би угаасаа анхаарсан байж байгаа. Тэгээд таадмаа сайхан үзнэ. Тэгээ хувийн уншлагын хоороолол тэг угаасаа яа энэ доор төрдөө миний хуучин вебсайтыг ашигласан. Угаасаа доор би линкийг тавьчихсан. Та тэгээд нээлттэй цагийг сонгоод надтай ингээ митинг хийхээ ингээд нэг төлөвлөөл ч юм уу яадаг ч юм уу ингээ байж болно. За тэгэхээр 1 минут. Эхлээд X-ийг үзэж үгүй да. Тэгэд хэд хэдэн зүйлийг анхаарах хэрэгтэй баг. Хэрэг чи X-ийн талаар за тэгээд одоо битээр GG болсон би move on хийсэн амьдрах уу гоё байна гэж ингээ бодоод тэгээд шинэ ингээ харилцаагаа эхлүүлэх талаар бодцоо урагшилж ивэл энэ бол чам зориулгатай шүү. За. Окей. Past person. За юу болох нь харъя. Yeah. Наймын сава, боолын сава. За тэгэхээр хэдүүлээ хэд хэдэн гой ингээ үзрэлттэй байна. Нэгт X чамаг ер нь ингээд нэг сталкерч гэж бодож байна. За яаж вэ гэвэл шүү дээ те ингээл нэг чамаг юу хийж байгаа гэл ингээл ингэж сонирхоо яваад байдсан шүү дээ. Яа тэгжил энэ да яад бол ингээд боолын хэлт доошоо тэгснэ батари хэлттэй хамт ингээд нэг гарч ирж байгаа байхгүй юу. Нэгт сталкерч гэхдээ хоёр талахаар шүү дээ чамтай ингээд нэг хөнгөн байдлаар нэг харьцсан гэж байдаг та. За амьдрал хэрэг за юу вэ гэдэг ч юм уу те. Тэр ингээд нэг байдал ингээд гарч ирж байгаа. Тэгээд Temperance үзэр доошоо Justice үзэр дээшээ байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг хэдүүлээ юу гэж ойлгож болох вэ гэвэл шүү дээ нэг юм хамгийн төвхтэй ер нь одоо X-ийн харилцаа гэж байдаг. Тэр нь болохоор нэг за ийм ингээд байвал за танай X та хоёр чинь Улаанбаатар хотын шилдэг ингээд нэг токсик хүмүүс байсан за Улаанбаатар хотын. Тэгээд өдөр болгоно нэг 0-ын бочгоор толгоолон цогтөг ч юм уу яадаг ч юм аа тий. Тийм байвал угаасаа ингээд ер нь салаад ер нь явахад амьдрал чинь ингээ амархан санагддаг байхгүй юу? За угаасаа мэдрэл мотой байсан юм а битээр харилцаа гэдэг ч юм уу те. Энэ дээр гол нь шудраг усны өдөр дэше темперенс ингээ доошоо ингээ байгаад байгаа байхгүй юу? Нэг юм гайтай мэдрэл мотой юм шиг мөртлөө бас гайгүй ч юм шиг гэдэг нэг юм сонирхол ингээ нэг үзэрл ингээ гарч ирчлээ л да. Яа ингээ цаасан дээр ч юм уу сквал ингээ яг бодит ингээ амьдрал дээр ингээ та хоёр ингээ уучраа олцсон те. За сайн сайхныг үсэн ингээд нэг Justice үзрээр ингээд уучраа олцсон байлаа гэж бодож байгаа мөртлөө дотроос Temperance доошоо боё стил ингээд нэг бифтэй ингээд байгаад байгаа байхгүй. Тэгэд энэ нь ингээд хүний тархинд амар төвөгтэй нөлөө үзүүлдэг. Юу гэвэл нэг юм боцох стай юм шиг. Тэгээ би энийг угаасаа амьдралынхаа нэг туршлагаас ингээд харж ирсэн маа. Маа нэг хуучин найзлгээс хоёр эсэ хоёулаа fuck ихэр заяа. Нэг юм дөрүүлээ ингээд нэг одоо зодтолж байгаа гэсэн үг шүү дээ. Тэ танай ихэр орчин дотроо хоёр үнтэй. Тэгээ ингээд тэр хоёр ингээд юу ингээд нэг юм яг нэг салхаар бол амар гой салдаг байгаа даа байхгүй юу. Нэг тийм те. За чамдаа ингээд үнэхээр сайн сайхныг хүсье. Тэгтээ нэг тийм сонин дуусгаагүй юм шиг нэг юм сонин ажилтай тэгээд нэг юм уулзахаараа зүгээр. Тэгсээ салцсан мөртлөө бас ингээд нэг хамттаас нэг аятайгаа явж чадаа да. Тэгснэ нийлж ихээр бас ингэ болохгүй гэдэг ч юм уу те нэг юм сонин нөхцөл байдлаадаг да. Энэ ингээ нөхцөл байдлыг ингээ хөзрөөл ингээ гарч ирсэн байгаа даа байхгүй юу. Тэгээд 10-ын зоос доошоо тэгснэ тэргүүний зоос нь дээшээ байгаа даа байхгүй юу. Энийг хийдүүл юу гэж ойлгож болох вэ гэвэл шүү дээ те. Нэг өдөр л ингээ сэрэнгүүтээ ер нь ингээ чантайгаа амьдрах байгаа болгоё бүхтэй гэж хэлсэн. Нөгөө өдөр ингээ сэрэнгүүтээ чийл биш бол амьдрал өстой гоё байна гэдэг ч юм уу те нэг юм орон гарan бодлууд гэж байдаг да тиймэрхүү бодолтой байгаа байхгүй яагаад вэ гэвэл шүү дээ те энэ хоёрын савч болохоор ингээд нэг separation билэгдэх те одоо
нэг зүйлийг орхио шинэ зүйлийг шинээр эхлэх, move on хийх гэдэг. 3 сав болохоор хүлээхтэй энэ хоёр хоёулаа доошоо гарч ирсэн байхгүй юу. Тэгэхээр ингэж ойлгож болж байна. Та хоёрын одоо нэгнийгээ бодох ч юм уу мэдрэх ингээд тэр тайминг нь жоохон байга зөрөөд байгаа юм уу? Нэг өдөр ингээд чи өөрөө болохоор те за бит хоёр ч бас гайгүй ч байсан юм байна дөө. Ер нь одоо жоохон харилцаа аятайхан болгоч байсан. Нөгөөдөг ч болохоор чадахгүй гэж байл те. Гэсэн ингээд нөө чи болохгүй алтай мөгөж ингээд явж исэн чи нөгөөдөг за байж хоёлаас арайч дуусаагүй гэдэг ч юм яг нэг юм дандаа тайминг нь зөрдөг дөө. Тэрхүү ингээд нэг юм сонин орон гарan энерги байна. За тэр яах вэ? Энэ бол зүгээр basic energy. Одоо энэ өдрөөр хэдүүл юу гэж хэлдэг шээ те. Яг ер нь наад хүний чинь ингээд бүр юуг нь харъя заа. Яг энэ харилцаан дээр ер нь юу бодоод юу төлөвлөд яваад аа энэ харилцаа тэрнийг хамхан. Ова. Yep. That's what I thought. Shoo. За тэгэхээр эдэл ярина 9 аяг доошоо байхгүй юу? Тэгснэ. Hierophant үзэртэй хамт юу вэ гэвэл шүү дээ те. Танаа ингэ нэг past person чинь те. Өнгөрсөн хүн өнгөрсөн гоё яваш. Чиний өнгөрсөн хүн чинь чамайг амар одоо codependent гэж хараад байгаа байхгүй юу? Энийг хэдүүлээ юу гэж ойлгож болох вэ гэвэл шүү дээ те. Чамаа болохоор нэг хөнгүүгээр байж чаддгүй хаширл гэж бодоод байгаа байхгүй юу? За тэгээд хизээч ер нь надаа үнэнч байгаагүй штэ гэдэг ч юм тиймэрхүү ухаантай байж байгаа байхгүй юу? Нэгт хоёр талаараа ингээд чи хизээч ер нь ингээд нөгөө энэ үерхэлтээр бүр ингээд урт хугацаа хараад commitment ингээд байж байгаагүй үстэй гэдэг асуудлаар ингээд ерөөхдөө нэг наа гэсэн байж байгаа байхгүй юу? Энийг ингээд нөгөө мань хүний үнэхээр ингээд гэсэн ингээд нөгөө байр суурьтай ингээд байлгаж чаад тэгээд ловер сүзэр гарч ирсэн. Тэгээд дөрвөн элдтэй хамт батарей элд хааны элд. За энэ бүх ингээ хözрүүдээр хідүүлээ нэг том ингээ энерги болгон. За надаа бол ингээ ярьчмаар байдаг. За яриад очроолоод сонь сага юу вэ ингээ нэг хоёлаас нэг хуучнаа дурсаад бас нэг дуртай ингээ нэг пабн дээр ганц хоёр ингээ нэг бир унгаа яагаад ингээ ороос чиний өмдөг шотлож болохгүй гэдэг ч юм уу. Тэгээс нэг тиймэрхүү энержис ингээ байж байгаа байхгүй юу. Тэгээс ингээ амьдрал хоч ингээ нэг гоё штэ гэдэг ч юм уу. Яа нэг харилцаараа үүсэх гээд байгааз. Тэг ингээд аль болох нэг болгыг бүтээч гэдэг талаар ингээд нэг сонирхолтойгоор бодсон байгаа байхгүй. Гэтэ гол асуудал нь та хоёр та хоёрын дунд байна заяа. Та хоёрын дунд ямар асуудал гараад та хоёр салсан надад хамаагүй. Та хоёр ер нь хэн буруудайсан хэн зөв байсан бас надад ингээ хамаагүй. Юу чухал вэ гэвэл штэ те. Яг ийм хоёр хүн хоорондоо ингээд нэг тустаас олж явах таавар хөзөр энерги гарч ирдэг заяа. Энэ нь болохоор ингээд бага зүрэг энерги гэсэн үг штэ. Тэгээд өрөөгөөр нэг тарцсан байдаг. 90 тойрноор нэг тарцсан байдаг. Тэгээ угаасаа ингээд яг ийвхүү нэг юм жоохон өдцөө ингээд ийм энергитэй үед штэ те. Нэг хэлсэн жижиггүй үг нь хүртэл ингээд нэг та хоёрын харилцаа арай бүр амар лайтай төвхтэй юм болоод байдаг байхгүй юу? Тэрийг ч гэсэн ингээд нэг мань хүн одоо чиний өнгөрсөн бааз те мэдээлэл л да. Одоо жишээлбэл хэрэв бит өөр ингээд нэг ярилцлагын аяр хүсэж чинь гэхдээ нэг л ингээд нэг буруу үг үйлдэлүүд ингээд дараа нь ингээд гуйлагдаад миний араас ашиглагддаг ч юм уу те. Эсвэл бит өөр ингээд угаасаа нэгэн тийм ингээд сүнцэн ингээд нэг харилцаа бүр амар сөнөг баха гэдэг ингээд байдлаас ингээд хоошоо байж байгаа байхгүй юу. За энэ бол ярихыг амар хүсэл ингээд холбогдох гээд байдаг. Гэхдээ угаасаа та хоёрын дунд нэг юм таавар байгаа зү ийм сөрөг энерги. Энийг яаж арилгадаг вэ? Яа дийлэхдгээр зүр цаг хугацаа л хийдэг юм дөө. За зөвлөгөө авч өгье дөө, тий? Апер бэбэр томаа миний дэшрэн ууршилтэй ярьсан. Тийм хүн. Оба. За пиу. Исин. За Улаанбаатарчуудаа хэд хэдэн зүйлийг амар гоё ингээд нэг ойлгоход зөв цаг үе байна.
800-аас доош хааны зоос дэшээ. Өшөө жоохон амьдралхуудаа анхаарах цаг чинь болцсон байна гэдэг зөвлөгөө байгаа байхгүй. Амьдралхуудаа анхаарах. Юу гэвэл ч тэ одоо ургаасаа чөтгөр өдөр доошоо буюу одоо та хоёрын тэр нэг obsession тэр донтол гэдэг ч юм уу те нэгэндээ ингээл нэг юм бүр ингээд нэг улаарсан байсан ингээд мэдрэмжүүдээ угаасаа ингээд тавьж явуулах цаг чинь байгаа даа байхгүй юу. Тэгээ ингээд бодож үзье за бид нар ямар нэгэн иймэрхүү ингээд салалт ч юм уу иймэрхүү асуудлуудтай ингээд нүүр тулж байгаа үедээ өөрийгөө жоох их нэрвтүүлэх гэдэг даа нисэн илч шүн ингээд нойргоо хондох ч юм уу яадаг ч байгаа те. Энэ тохиолдолд бид нар яг үүндээ бүр амьдралын босод хэсгүүд хүртэл алчаад байдаг байхгүй юу. Ажлаа ална. Найзууд иргэн тойрон өөртөө анхаарах ингээ халамж whatever бүх юмудаа ингээ зэрэг алах гэдэг байхгүй юу. Хэрвээ штэ чи энэ ингээ нөгөө нэг асуудлаас болж амьдралын босод хэсгүүдийг давхар алаад яваад байвал одоо жоохон амьдралхуу дээрээ шинжилэлт хийх цаг чи ирсэн байна. Тэгэхгүй бол ингээд байгаа байхгүй ингээд нөө өдрийн бодол шөнийн зүудэнд болцсон юм уу хайшаа ингээд энээсээ болоод хариуцлагуудаа ингээд нэг алдах те нэтрэ гэсэн асуудлуудтай ингээд нүүр тулах гэдэг байна. Одоогоор бол ингээд энэ хүнтэй ингээд учраа болоод юмнуудаа сайжруулаад зэгцлээд ингээд харилцаа ингээд нэг эдгэх мэдэх асуудал ерөөсөө яригдах болоог байна гэдэг байгаа байхгүй юу. Одоогоор л чи амьдралын босод хэсэглөө анхаарад амьдралаа жоох ингээд өөдлүүлчих хэрэгтэй байна та. Тэгэхгүй болохоор ер нь ингэж бодвол яаж вэ? За. Чи өөрөө нийлмээр байгаа байх. Нөгөө хүн чинь чадаа нийлмээр байгаа байх. За та хоёулаа нийлмээр байна гэж бодъё. За харилцаа буцаж сэргэмээр байна. Нэг зүйл заавал хийгдсэн байх хэрэгтэй байхгүй. Хоёр тал хоёулаа шин энерги энэ харилцаан дээр авчирсан байх хэрэгтэй. Шин энерги яаж авчирдаг вэ гэвэл амьдралын хуудан дээр анхаарад ажилдаа анхаарна, эрүүл мэндэд анхаарна, сэтгэл санаандаа анхаарна, найз нөхдөд анхаарна, тэ гоё узан болж ийн гарч орж гоё пивон. Ингээд арай нэг юм тархич ингээд нэг юм цэгцрээд ингээд нөө хөнгөрөгдөөд эхэлж аац тэгээд гээд нэг чөлөө тавьсгалах боломжтой. Наа чи шинэ энерги гэхгүй юу? Яг ийм үедээ л ингээд нөө буцаад харилцсан үг гэхээс стил ингээд өглөө осонгуудаа төмөн нэртэй motherfucker гэж ингээд нөө босоод байвал бас яг юу хүлээл төсгөх вүлээ те. Нэг чулуун дээр хоёр бүдэн гэсэн үг. Ойлгож байна уу? За 12 минут. Тийм л энэ. За тэгэхээр яг одоо харьцаж байгаа current ингээд нэг байгаа хүнийх нь энергийг шалгаж байна. Хэрвээ та хоёрын амьдрал ах уу үнэхэрийн хөрхнөө гээд Улаанбаатар хотын хамгийн ингээд нэг шилдэг татвар төлөгч нийгмийн ингээд нэг даатгалаа ингээд төлөөд явж ивэл тэгээд ингээл нэг гоё болзоол амьдралхуугаа сэргээсэн байвал энэ бол та хоёрт ингээд зориулагддаг уучлага. Хэрвээ та хоёрын ингээд нэг харилцаа үнэхээр өдөж байгаа юм шиг нөхцөл байдалтай бол тэгээ чи яасан би яасан дээр тавьсан бол яг эндээс ганц хоёр мэдээлэл харж иж болж байна. Тийм. Тэгээ хувийн уучлах хурал бол угаасаа description дээр миний вебсайт ингээд байж байгаа. Окей. Energy check-ийн хийцгэнэ. Хэдүүлээ энергийг харцгаая. Оо. Okay. Wow. За. Иргэд амьдрал бол амар гоё байна. Гэтэ энийг харж байна 3 хил тагааз. Ингэж бодвол яаж вэ? Кармик тойрог ингээд нөгөө гарч ирээд 3 хилтэй ингээд хамт байгаа байхгүй юу? Тэгээ 6-гийн саваа. За хэрвээ та хоёр шигтэй өнгөрсөнд ингээд нэгэнтэйгээ нэг амар эвгүй бифтэй асуудал ингээд байгаа. За
Тэгээ нэг юм хэрэлдэх болгон дээр ч юм уу яг тэр өнгөрсөн асуудлаа байнга ингээд нэг сүгдэг бол заяа. Сүгдэг бол. Ялангуяа чи сүгдэг бол шүү. Энийг ингээд нэг тавьж явуулах цаг нь үнэхээр юм болсон байна гэдэг хүзэр гарч ирсэн байгаа байхгүй юу. Яаж вэ гэвэл штэ те яг энерги бол actually амар хөөрхөн байна. Энэ харал та. Тэргүүний ингээд нэг аяг, тэргүүний ингээд саваа, шудрагасны үзэр. Амьдрал хөөрхөн биш. Тэсний эмпресс дээр бөөндөө дээш байгаа байхгүй юу. Энийг хэдүүлээ юу гэж ойлгож болох вэ гэвэл одоо ингээд нэг өнгөрснөөр үлдээгээд яг шинээр илүү хүчтэйгээр илүү гоё ухаалгаар нэгдээд ингээд амьдрал ахуйгаа болгоод явход үнэхээр гоё цаг байна гэдэг л хугацаа байгаа байхгүй юу. Яг тэгээд алхаад явчих гэхээр яг та хоёрын нэг нь байгаа даа байхгүй юу. Яалтчгүй ингээд өнгөрсөн ингээд нэг ингээд шархлуулж исэн ингээд нэг юугаар одоо барьцаалдаг ч юм уу яадаг ч юм байгаа тий. Тэнгүүтээ ингээд энээсээ болоод ингээд урагшлах хэрэгтэй байсан юмнуудаа хойшлуулчихад байгаа байхгүй юу. Энийг хэдүүлээ ингэж ойлгож болж байна. Заавал та хоёрын дунд биш асуудал байлаа гэж бодъё. За одоо шилбэл магадгүй та хоёрын нэг нь экстер хуурдагдсан ч юм уу тий. Тэгээ ингээд нэг тэр ингээд шархаа ингээд нэг энэ харилцаан дээр одоо болтол авчиж ингээд тавьж ивэл хийж чадах хамгийн зөв ухаалаг үйлдэл юу гэдэг вэ гэвэл чи тэр хүнийг өөрчилж чадахгүй нэгт. Гэхдээ чи юу хийж чадах вэ гэвэл өөрийнх нь вибрацаа дэвшлүүлж чадна. Өөрийнх нь одоо нэг энерги гэсэн үг байхгүй юу? Тэгэхэд бол тэгэл өдөржингөө хөөрхнээ гэсэн үг шүү дээ те. Нэг юм сүүлд энэ инстаграмаар тренд байгаа даа шүү дээ. Би ерөөсөө хэнийг нараас гүйдэг юм аа. Би өөртөө татдیں۔ Хар мор энерги гэж мэгэл те. Яа энэхтэй уул бол амар хөөрхөн энерги шүү дээ. Асуудал ингээд нэг шархалцсан байсан мэдрэмж идрээ тавьж болж чадахгүй байгаа л асуудал байгаа юм шүү. За тэр яах вэ? Тимээс яах юм те. Нөгөө чиний ингээд одоо урт хугацааны харилцаатай байгаа наад хашир та хоёрын чинь юг харцгаая. Бодол болон мэдрэмжийг харцгаая. За. The fuck. Тийм ээ. 7-гийн 3-ын элттэй хамтаа байхгүй юу? Би яг хэн вэ гэдгийг нь гол нь барьж чадахгүй байгаад л очир нь орсоол байна л да. Юу вэ гэвэл ч тэ нэгт заяа. Чиний ингээд харьцаж байгаа урт хугацааны харилцаатай байгаа хүн чинь штэ тэ чамааг ингээд нэг чи ер нь ингээд яг миний араар тавиад байгаа юм шүү гэдэг ч юм нэг юм сонир suspicious ингээд мэдрэмжтэй байхгүй. Эсвэл мань хүн өөрөө ингээд нэг араар ингээд нэг тавьдаг ч юм уу тэгэнгүүтээ энийг ингээд нэг нуугаад байгаа л нэг юм энерги л байна л да гол асуудал нь гэвэл штэ тэ. Тэгээд 6-гийн элд доошоо байгаа байхгүй юу. Fuck sake. Ингэж яриул яаж вэ? Ийм хүмүүс үүдэг те. Яг амьдрал амар гоё болох гээд шинжлэхт гээд хөгжгөөд урагшлах гээд ингээд ирэх бүхий л ингээд тохироо нөхцөл бүрдчихэнгүүт тэнийг юм шиг түлхээд явждаг хүмүүс бас байдаг те. Би ч гэсэн амьдралын тодорхой нэг хэсэг тийм л байсан. Тийм л байхах заримдаа ш. Тэг үн чинь сайжирд юм байгаа зү гэдэг шиг те. Асуудал нь юу вэ гэвэл штэ те. Та хоёрын дундын энержи чекин дээр болохоор амар гоё ингээд нэг харилцаагаа эмчлэх ч юм уу шинжлээд ингээ урагшлах амар гойгоо потенциал боломж зөндөө ингээ байхад яг ингээд нэг хуучны ингээд нэг ангаацсан чигээрээ энэ ингээд нэг харилцаан дээр ингээ хандаад байгаа та хоёрын ингээд асуудал болоод байгаа нь л учир нь л байна л да. Тэ жаргал тахгүй зовлон гэж ярьдаг да тий. Жишээлбэл бодож үзье заа. Альма насаараа ингээд нэг батаад ингээ хууртагчаа дараа нь ингээ тулгаатай ингээ суусан чи тулгааны өөрхийг ингээ үнэхээр альмаа гоё хайрлах юм аа тий. Альмагийн мөрөөдөл байсан байгаа байхгүй. Гэтэ тулгаан ингээ амьдрал дээр норж ирэнгүүт альмаа гайхаад начиж явахгүй. Энэ яагаад надад гоё андаад энэ цаанаа нэг юм нууж байгаа. Тиймээс ингээ би энэ хүнийг шалах хэрэгтэй гэснээр хаяад начдаг ч юм тий. Тэгснээ бататаа буцаа суудаг ч юм аа. Тиймэрхүү энерги байгаа даа байхгүй юу? Асуудал нь.
Тэгэхээр одоогийн байдлаар болохоор мань хүн ч юм уу эсвэл ингээд нэг одоо энэ хүний ингээд нэг талаас ингээд хандж байгаа шүү дээ. Ерөөсөө ихтгэлцэл байхгүй байна. Тэгээд ихтгэлцэл ингээд байхгүй байгаа. Гэхдээ би бас ингээд энэ харилцаанаас холдож чадахгүй нэг. Тийм болохоор би яг яахаа мэдэхгүй байна гэдэг юм домроо энергитэй байгаа байхгүй. Тэгээд одоо чамайг араар нь тавиад байна гэж бодоод байгаа юм уу? Эсвэл өөрөө араар нь чамайг араар чинь тавьчаад ингээд чимээгүй нуурдаа яваад байгаа бүү мэд. Who knows. Зөвлөгөө. Энэ амар сони юм байдаг шүү дээ. Жишээлбэл хүний тарих амар гоё ажиллаг заяа. Чи бата болон альма хоёр ингээд нэг аз жаргалтай амьдрал суудаг байжээ. За. Альма амар хартай. Батаг ингээд нэг 5 жил хартсан байлаа. Зүгээр ажилласаа дэлгүүр гараад ирэх хооронд альма хартсан ч юм уу те. Тэгээ бата өөр хийлээд байгаа байхгүй. Үгүй альма хайраа чи намайг ойлгуулдаг би чи араа чин тавиагүй штэ. Альма гэлээ. Тэгээ ингээд нэг тархи нь болохоор эхэлж ингээд хамгаалаад үннээ ингээд хилээд ингээд байжаа дараа нь болохоор тархи нь яаж ажилладаг вэ гэвэл fuck би араар нь тавих хэрэгтэй байх та гэдэг бас ингээд бодлоор ингээд нэг тархи нь ажиллаад эхэлчихдэг байхгүй. Яагаад бол эн чин өөрөө чимээгүй газлайт гэж ярьдаг. Ингүүт ингээд нэг дийлэх хосын харилцаа анханасаа токсик байгаагүй байхгүй юу? Юу токсик болгодог вэ гэвэл өдөр тутамдаа ингээд тэр харилцаан дээр хандж байгаа хандлага, үг, нөхцөл байдлууд, үйлдэлүүд харилцааг токсик болгодог байхгүй юу? Тэгэхээр энэ дэр нэг юм чухал ингээд point тавих хэрэгтэй байхгүй юу? Энэ урд нь ийм байгаагүй одоо чи ийм болчлоо гэдэг ч юм уу те. Үгүй чи ийм болгоцсон бас байж магадaltaй байдаг байхгүй юу? Тэгэхээр ч сонирхолтой байна те. За зөвлөгөө үзэр. Долоогоо яг гарч ирсэн. Хэрвээ чи заяа энэ харилцаанаас ингээд гараад ер нь эндээс ингээд салаад өөрхөө амьтантай ингээд жоохон учир ургуулж байгаа бол ажлын байрнаас аль битгий гэдэг үзэр сонин гарч ирж байна. Зарим нэгэнд нь хэрэгтэй л байгаа. Яагаад вэ гэвэл шүү дээ Emperor үзэр хааны сава гэдэг үзэр хоёулаа доошоо гарч ирж байгаа. Яаж вэ гэвэл шүү дээ те чи бүр нөхцөлөд л олон бүр ингээд балах гээд байгаа байхгүй. Ер нь ингээд бодож үзье. Хамгийн хийхстэй эхний дүрэн болохоор ямар нэгэн харилцаа дуусчаад дараагийн харилцаалгаа өсөрж орохын өмнө эхлээд ядаж нэг өөрийгөө жоохон чултгай хийх хэрэгтэй байдаг. Энчилж. Сар 2 сар сайхан өөртөө ажиллаад нэг явна. Тэгэхгүй тэгээ шууд нэг B option руу шууд гүйччихэд ингээд нэг явах гээд байвал наа чин жоохон асуудал болдөө шүү. Шууд хэлэхэд бол тэгэхээр ингээд нэг салгаж байгаа ихрийн ордныхан байвал шүү дээ те. Яа эхэлж өөртөө жоох ажиллаа. Юу ингээд нэг дараагийн харилцаалгаа орохын өмнө жоохон бодолтой байх хэрэгтэй. Тэгэхгүй бол энээсээ болоод чи бүр амар стресс гэдэг байгаа байхгүй. Тэгээд амар нэг тийм тархин гацсан юм шиг амьдралдаа явдаг ч юм яадаг ч юм аа те. Харилцаан дээр буцаад юуны нь болж үлдъя гэж байгаа ихрийн ордныхан байвал заяа. Буцаж ингэж нэг харилцаагаа одоо нэг сэргээгч байгаа бол битгий одоо нэг рашлаарай. Битгий ингэж нэг хурдлуулж, битгий ингэж түлхэжтэй одоо ингэн тэгнэ гэж ингэ яваарай. Жоохон хүлээцтэй. Баатрийн зоос болохоор хамгийн удаан энерги таараад үзрээ. Хөдөлж ядсан. Нэг хүрээ ордныхны харж ирсэн бол нэг хөдөлж ядсан хүмүүс аваад идэж шүү дээ. Яг тийм энерги байхгүй. За. Гэхдээ хамгийн тогтвортой. Юу гэж би хэлэх гээд байгаа вэ гэвэл одоо яг буцаж ингээд харилцаа ингээд сэргээхтэй багаар системтэйгээр алхам тутамдаа ингээд сайжрах ингээд талаар ингээд явахгүй бол яг хурцтай ингээд түлхээд ингээд явчих юм бол та хоёр ингээд нэг шууд одоо нэг юм тогтоож барьж байгаа ядж байгаа суураа бүр ингээд нэг унгаах гэдэг гэсэн үг. Тий. Ер нь ямар нэгэн ихтгэлцэл гэдэг чинь буцаж сэрэхэд цаг хугацаа хэрэгтэй байдаг шүү дээ тий. Энэ цаг хугацааг нь олгоол гэсэн үг л юм л да. Тэгээ жоохон бодолтой
өлөө нэхгүй өдөө тэгээд эцээс тэгээ яана вэ хүний өөрөө чих эрхчлөөний асуудал шүү дээ тий. Тэгээд миний reading-ийг харсанд баярлалаа. Тэгээд дараа уулзцгаая. Bye.